За энэ бүтцгийг үтж байгаа Монголын хаард түмэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ Христэд итгэсэн хүн хэрхэн өөрчлөгддөө, Христ итгэвэл хүн хэрхэн тэр мөнхийн улсад орж болдог гэдгийн талаар би та бүхэнд бяцхан гэрчлэл хий гэж бодож байна. Тэгээ би болохоор айлын 6 хүүхдийн айлын 5-р хүүхэд. Тэгээд жоохон ирэх үссэн тий. Тэгээд амьдралд яг нөгөө төлөвшил байгаагүй. Тийм учраас архины асуудалтай байсан. Тэгээ бас бичиг үсэг мэдэхгүй байсан тий. Тэгж явж байгаад би Христийн чуулганд ирээд би сайн мэдээ сонсоод надад боломж байгаа юм байна гэж хараад тэгээд би яг Бурхны таньж мэдхийн тулд би өөрийнхөө том охин 1-р ангид орж байхад би дагаж бичиг үсэг сураад би Библийг уншиж эхэлсэн. Миний анхны бүтэн уншсан ном бол Библи байдаг. Библийн олон түүхүүд байгаа. Тэрний нэг болохоор төрлийн сохор байгаад Христ итгэ Христ Эзэн Есүс түүний нүдийг нээсэн нэгэн сохор хүний түүхэд би маш их дуртай. Тэд юу өгдөг өглөөд би төрөлхийн сохор төрснөө мэднэ. Харин намайг Есүс хараастай болгосон юм а гэж тунхагладаг. Тэр тунхаглаад амжуулаад олон хүмүүс Христ итгэдэг. Яг үүнтэй адилхан өнөөдөр би архичин байснаа, би бичиг үсэхгүй байснаа мэднэ. Гэтэ одоо би болсноор Христ итгэхэд 10 жил болж байгаа. Би одоо уншиж бичиж чаддаг. Би Библийг уншдаг. Би архиныхаа дондолтой чөлөөлөгдсөн. Би одоо үнхээр төлөвшиж үгээр өөрчлөгдөж байгаа. Тийм учраас би одоо өөрийгөө болон гэр бүлээ яг тэр мөнхийн улс руу, мөнхийн амьдрал хүрэх зам руугаа би хөтлж яваа гэж би итгэж байгаа. Юу гэвэл Есүс бол үнэн, зам, ам гэж хэлсэн. Тийм учраас би үнэн рүү, ам руу, зам руу тэмүүлж байгаа. Та бүхэн бас сонсож, намайг сонсож байгаа та бүхэн бас үүнийг сонсоод Библийг уншиж үзээрэй. Тэнгэр газрыг бүтээсэн Бурхан гэж хэн байдаг гэдгийг таньж мэдээрэй. Үнэхээр таныг Есүс Христ гэж Бурхны Хүүг байгаагаар хүлээгээд авсан тэр нэгэн жинхэнэ эрхчлөөтэй болно гэж. Есүс Христ итгэсэн тэр нэгэн жинхэнэ эрхчлөөний амьдралаар амьдрна гэж. Махан биеийн боолчлол биш, махан биеийн хүсэлт ачаад биш, харин жинхэнэ Есүс Христийн тэр ариун сүнсээр үдирдүүлэн амьдрна гэж хэлсэн. Яг үнэхээр би бас яг тэгж амьдарч байгаа. Би олон зүйлийг би Есүс Христийн ариун сүнстэй хамт таван дуулж байгаа. Би олон зүйлд үгүй гэж хэлж чаддаг болсон. Би архинд, тамхинд, би садар самуунд, би уруу татлагад, би бодрому бүхэл муу зүйлд би Есүс Христийн ариун сүнстэй хамт би үгүй гэж хэлж чаддаг болсон. Амен. Есүс бол жинхэнэ эрхчлөөг өгдөг. Тэр бол жинхэнэ мөнхийн амиг өгдөг. Тэр бол мөнхийн ам руу биднийг удирддаг зам юм аа. Тэр бол бидэнд өгсөн бялхам айн юм аа. Тэр бол үний юм, зам юм, ам юм. Тийм учраас би Есүс Христийг итгэсэндээ үнэхээр баярлаж байгаа. Тэгээ та бүхэн энэ гэрчлийг сонсоод та бүхэн Библийг уншиж үзээрэй. Та бүхэн Христийн өмнө өгдөг сүгдөд залбирч үзээрэй. Тэр таны сонсох болно гэж би та бүхэн хэлмээр байна. Юуг миний амьдралыг өөрчилсөн шиг өнөөдөр миний яриаг сонсож байгаа та бүхний амьдралыг шүтл Христ өөрчлөлт болох ба. Миний тэр хам шиг, миний тэр ханхуу байсан амьдралыг Есүс гэрэлгээд олгосон шиг Монголын олон эрчүүдийг, Монголын олон гэр бүлүүдийг Христ гэрэлгээд олгох болно гэж би итгэж байна. Тэгээ та бүхэн баярлалаа.